Идэр их сургууль. Монгол улсын дээд боловсролын салбарт 31 жилийн хугацаанд 30 гаруй мянган мэргэжилтэй боловсон хүчин бэлтгэсэн Идэр их сургууль. Эрдэм шинжилгээ, сургалтын чанар, орчин нөхцөл, гадаад харилцаагаараа онцгойрдог манай сургууль шинэ үеийн оюуныг нээж урам зориг төрүүлэхүйц агуулгатай сургалтын хөтөлбөр боловсруулж дараах чиглэлээр элсэлт авдаг. Бизнесийн мэргэжлүүд, аялал жуулчлал, бизнесийн удирдлага, маркетинг, нягтлан бодох бүртгэл. Нийгмийн ухааны мэргэжлүүд, сэтгүүл зүй, нийгмийн ажилтан, эрх зүй, технологийн мэргэжлүүд, програм хангамж, мэдээллийн технологи, хүнс үйлдвэрлэлийн технологи, хоол зүй, шим судлал, багшийн мэргэжлүүд, монгол хэл, уран зохиолын багш, сургуулийн өмнөх боловсролын багш, англи, солонгос, хятад, япон хэлний багш. Идэр их сургууль нийслэлийн төвд тэргүүлэх их сургуулийн бүсэд байрладаг давуу талтай. Оюутан залуусыг сонирхлоороо нэгдэж клубүүд байгуулах, тэмцээн уралдаан, соёлын үйл ажиллагаанд оролцох, дадлага хийх боломжоор хангасан. Мөн бакалавр, магистр, докторийн хөтөлбөрийн мэргэжлийн 60 мянга гаруй ном, сурах бичгээр бүрэн хангагдсан номын сан бүхий саруулхан уншлагын танхим, оюутан төвлөрч сууж хичээл хийх таатай орчин, чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх спорт комплекстэй. Оюутан төвтэй сонирхолтой сурах арга барил нь бидэнд хил хязгааргүй сэтгэж хөгжих боломж олгож сүүлийн 3 жилийн хугацаанд 70 гаруй оюутан Солонгос улсын Сүнчон, Кёнсан үндэсний их сургуульд суралцаж 400 гаруй оюутан Япон улсад дадлага хийсэн. Цаашид ч энэ тоо улам өсөж оюутан гадагшаа явуулахад шимтгэл авдаггүй анхны их сургууль байсан хэвээр амжилтаа бататгаж Идрийн боломжтой хамт дэлхийн соёлтой танилцах аялал үргэлжилсээр байх болно. Идэр их сургууль шилдэг их сургуулиудын хос дипломтой төгсөх боломжийг олгодог. Бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газрын тэтгэлгээр Шинхуа, Линье их сургуульд хиймэл оюун ухаан, сэтгүүл зүй, эрх зүй, англи хэлний багш, хятад хэлний багш, барилгын инженер, цахилгааны инженер мэргэжлээр дэвшин суралцах боломжтой. Мөн манай сургууль оюутнууддаа өөрийн эзэмшиж байгаа мэргэжлээрээ Япон улсад өндөр цалинтай дадлага нэг жил хийх тэтгэлэгт хөтөлбөрийг санал болгодог. Үүнд Японы JISA гадаад оюутны дадлагыг дэмжих хөтөлбөр, таван одтой зочид буудлуудад дадлага хийх Мори хөтөлбөр, засгийн газар хоорондын гэрээгээр хэрэгждэг Хойю хөтөлбөр, Kaigo Lab хөтөлбөрүүд багтдаг. Солонгос хэлний TOPIK-ийн 3-аас дээш оноо авч чадсан оюутнууд хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөрөөр Солонгос улсын Кёнсан их сургуульд график дизайн, нано технологи, биотехнологи, Канвон их сургуульд хот төлөвлөлт, дроны үйлчилгээ, онгоцны үйлчилгээ, автын инженер, Сүнчон их сургуульд хиймэл оюун ухаан, анимэйшн, Терим их сургуульд нягтлан бодох бүртгэл, Кожи их сургуульд механик инженер, зочид буудлын хоол үйлдвэрлэл чиглэлээр суралцдаг. Шинэ үеийн оюуныг нээж урам зориг төрүүлнэ. Хамгийн сайн гадаад харилцаатай Идэр их сургууль.